Тий? Бага шараатай юм уу? Бага шараатай юм уу? Уучихгүй юм. Шороог нь ингээд одоо тайраад авчих л та. Ингээд үү? Тий? Ингээд тарьчих. За. Араарай. Тэр гол утсан юм байна. Ярьлээ. Сая ингээд юус чи өөрөө жишээ хөтлөж. Солилцоод явах юм байна. Эртний үед байшин ингэж барьдаг гэсэн. За яана. Хүн амьтан хараарай. Барьж, барьж, барьж. Угаасаа ирэл шүү дээ. Одоо болцоо одоо. Эй. Эй. Халдвараа шидлээ. Байж Тайван байгаарай. Болцоо. Боллоо шүү дээ. Яг боллоо. Чи тэгээ одоо нүсээ болцоо болцоо анда болцоо. Одоо чи гоё гарлаа. Одоо яг ойлгоцсон. Одоо яг Чи тий аа яг ойлгоцсон. Ингээд тэгж байгаа. Болцоо. Боллоо. Болцоо. Болсонгүй. Одоо Өрөөч. Бага хог. Нөөт амар шараатай байсан. Одоо шаа. Болцсон болсон. Хөдлөөд шүү дээ. Yes. That's it, that's it, that's it, that's it, boys. Good one. Одоо алийг авах вэ? Тэрийг авч. Тэрийг авч авч тэнэгтэх шаттай тий. Ой. Энэ чи. Хамгийн логикоор бодвол энэ зам байна. Тий. Тийм үү? Тий. Одоо сайн дээр. За юу хэрэгтэй байгаа шууд бичлэгэн дээр ярьчих. Газны хошуу, сүх. Тэгээд чийдэн зөө юм. Гэрэл. Тэгээ нойтон салфетик. Тэгээ юу вэ? Энийг бод сээлдэг юм. Гуд сээлдэг юм хэрэгтэй. Тэгээд За бодъё. тэгээд сандал авах хэрэгтэй. Хутга. Сандал надаа гэрт хоёр байгаа. За авчихсан мэдэхгүй. За. Аа хэлсэн юм. Сандал тэгээ гэрэл. Нэ зааж нэг гэрэл. За. Спикер байгаа юм уу та? Спикер хэрэгтэй. Над спикер байсан. Машина залгаад спикер юм шүү. Тийм шүү дээ. Э? Бензин дуусчих. Үгүй шээ тэгээ батарей дуусчих. Бензин явах. Гайгүй шүү дээ. Нэг миний хоол жинхэнэ бас байна байна. Нэлээ нэлээ байх шүү. Миний нэг ACC дээр тавиад нэг 12 цаг бол дуу тавина. Аа. Биш юу. Одоо яг тэр галын бөглөө дээр чинь яг асах гээд байгаа юм шиг байна. Мань хүмүүсийг утаагаар утаад байгаа юм шүү дээ. Энэ тэрийг бид нар утаагаар Андаа андаа. Одоо энгийн андаа. Одоо энэ том одыг авчиж идэх. Наад үлдээч. Тий ав ав. Ингээд үлдээч. Энийг авчвал зүгээр юм асахгүй дээ андаа. Наа чи асчлаа. Тийм байгаас сайн харуул. Тэр наа хүмүүс одоо хөдлөх гээд байгаа юм шүү. Айгуу хоо. Тэгэхгүй би л энэ хүмүүс утаагаар утаад нэг 100% сайн мэдчих. Хэдийнх утаа огт гарахгүй байгаа. Хэдүүлийнх л амар утаа гараа. Би харахгүй юм. Бид нар ерөөсөө утаа гарахгүй байгаа. Би бидний сайн асааг болохоор тэгээд байгаа юм. Ой цааш. За яач. Байж байгаарай. Ингээ үлдээч. Одоо асахгүй бол бүгдийг шууд нураагаад дахиад очиод цаанаас нь мод авч. Энэ угаасаа одоо асна уу? Цагаанаараа жоохон дүрэлзүүлж хийхгүй. Тэрийг яагаад юм Тэгээ, тэгээ. асахгүй юм бэ? Цагаанаа дүрэлзүүлч. Саний халуун нөгөө нэг усны шангаа аваад тэрийг авахгүй. Фу фах яг утаанд. Яг Энийг энгийн. Асчлаа. Ассан. Эй. Бүлэгээр л та тэгэл ас. Жоох. Окей. Майхан руугаа аваа. Яг ядаргаатай байна. За, өнөөдөр 2025 оны 4 сарын 21-ний хагас өдрийн 6 цаг 40 минут. Энд нэг газар ямар ч хүн байдаггүй юм байна. Бүх юм хаасан. Энэ Woolies ажилчин ч байхгүй, shopping ч байхгүй. Тоо болсон. Тэгээд цаг авч байгаа хүмүүс юм. Харин тийм ээ. За, надад яг карманд 20 доллар л байгаа шүү. Ээ. Наа чинь 5 доллар гэж. Наа чинь jumbo гэж аймар том ширтээ, цөөхөн ширтээ. Энэ болохоор олон ширтээ жижиг юм уу? Энэ чинь юу гадна зүгээр аймар муухай чинь. Яа. Энэ нөгөө сахар махар. Аа. Энэ ингээд яг гой зөөлхөн яг гал дээр шахах байгаа юм. Угаасаа юм. Бараг энэнээс авах яг болох тийм. За. Цаана 4 доллар үлдчихэв. За, ингээд 6 доллар. Наа чи Үгүй биш ээ, биш юм байна. 8 доллар үлдчихэв. 8 8. Одоо 20 доллар байгаа. Энэ хоёр нь энэ нэг. Наа чи нэг нь 5 болсон. 5 доллар. 10 ингээ 20 10 20 20 8 доллар. 8 доллар хоёулаа өөртөө. За, бид нар Тоог явуулцгаа гэдэг. Чи зүгээр Waze ашиглаж сурчихгүй юу? Гэхдээ чи тоо явуулаад сурчих тэгвэл. Гэхдээ чи ингээд тэр линкэн дээр чинь дахиад ингээд шал өөр газар бид ойж Харъя. Харъя. Оёччаад дараа нь тоо нэг юу орсон юм биш үү те? Нэг колонк орсон юм биш үү те? Тэр колонкон дээр чинь бид тэрийг хийж аваачаад дараа нь ийшээ явж байгаа байхгүй юу? Та хоёр тэр колонкон дээрээ байхдаа тэр линкээ бид нар явуулсан юм шүү. Ялгаагүй. Миний хаа явсан газар тэр линк refresh хийгээл дагаа яваад. Тэр тэн дээр чинь бид нар ингээ очоод байна гэсэн үг юм юу гэсэн үг юм? Чи зүгээр тэр тоог л очиж байгаа газрынхаа тоог л явуулчих байсан байхгүй юу? Яг ингээ гоё стейк. Fuck man. Тэнгүүтээ ганц хоёр дээр хоёуланг хийгээд. Стресстэй шүү. Тэгээ энүүгээр ороогоод гадны цуган дээр болгоод. Тэгээ энийг юун зогсож байгаа? Тэр нөгөө сахандаа зогсож байгаа. Тэгээ сахуугаас тийм. За. Яг энэ хийх юм шүү. А энийг бол асгах юм. А дээр нь. Би өөсөө гэж нэг юм идэх юм юм уу нэг юм. За, өөрсдөө нэг авах. Аа. Тийм айцээ. Аа амка. Сая 0 арц. Тэгээ хоёр дээр нь дарж болоо. Юу гэсэн үг юм? Нэг линк авах чи би яг хоёр дээр дарах. Үгүй энэ хүү энэ зүгээр хараа энэ дараа Яа, маар easy даа байж юм. Чи ингэхгүй юм. Бид нар юу шуураа юу. Чи яа өгүүлэх яа өгүүлэх Энэ YouTube дээр тавь. Энэ дээр дараа энийг копидод явуулчих тэр бүр нэг ёо хаста шеэр мэр линк мэг явуулаа. За тэр Үгүй явчихсан гаргаад зодолдлоо. Та энэ машин дотор байгаа юм шүү. А? Нөгөө нэг знакууд Яа, танай машинд байгаа шүү дээ. Дүндээ чи зүгээр копи хийгээд сурч. Copy paste, copy paste. Тэгээ шефтэй зогссон шүү дээ. Тэгээ яасан чи юу ч авах болсон. Тийм. Танай машинд байгаа. Өчигдөр орой би буулгасан байхгүй юу? Үгүй танай машинд байгаа. Юу анда юу? Тань хайсан. Юу анда? Хойно юм. Юу анда? Юу юм бэ? Бүр хойно шаасан байна гэж жоох уу? Андаа юу? Идэх юм би. Идэх юм байснаа. Аа, идэх юм яриад байгаа. Бах энэ дотор чи бах снэк биш үү? Баха тав усны сав биш аяга маяг л байсан. Тэр чинь нэг уутанд болгоод хийцэн байхгүй бүгдийг. Тий. Тэгээ snack дотор чи тэгээ бараг Өө тэр ой ингэсэн. Ингэсэн. Энэ бол Анх нөгөө нэг хэдүүлээ нэг колонк чи шээсэн штэ. Тэгээд солигдсон штэ хоёулаа. Тэгэхээр чин тэр уудан дотор байна штэ. Гаргасан чизнүүдээ аваад бараг идээд дууссан штэ. Энэ дууссан юм шүү. Тий. Үгүй. Энэ чи самар мамар үлдсэн мэт дээ. Тань үлдмээр юм. Самар мамар чи машин дотор байгаа. Би энэ ягаан уут дотор игээд уулзсан байгаа. Тэгвэл тэгсэн тэгээд Тэр бид нар ч Тэгээд нэг жоохон гарахаас хамарлаа байгаа юм. Тэр тэрийг нь яаж гаргаад ирэхгүй дээ би зам. Энэ дөө 5-5 насанд хүрсэн эрэгтэй хүний ходоод байна. Тэгээ цагаас хамраач ямар ацаа. Би писта чи идэв. Тэр замаараа дахиад нэг газар ирээгүй штэ чи. Би чиний дөө. Дөрөв шүү. Бүрээж байгаад очиод хоолоо хийж идэх гэдэг. Яах юм? Өө писта аяга яах. 9 цагт очиж штэ одоо. 9:30. Хамгийн гол аяга яаж байгаа барбекюныхаа юу? Аяг маяг байхгүй юм уу? 8:30 юм шиг байна. Аяга гинэ. Барбекюныхаа нөгөө нэг юуг яаж байгаа вэ? Аймар Одоо эндээс хэдэн цаг болов? Тийм ээ. Аймар тусдаа. Энийг бол тэнцсэн гэдэг. Энийг тэнцсэн юм уу? Энийг барбекюныхаа юун дээр дэмжиж гэдэг байгаа. Цуглан нөгөө нэг юу зэмсэхгүй. Тунгалан цаас. Ингээд байхгүй. Одоо мах байгаа шүү дээ. Махаа зүсээд цаас мэрцээр амтлаад энэ дээр ороогоо шууд юу руугаа. Энэ бас болно зэ. Тунгалаг цаасыг нөгөө юун дээр дэвсээд тосоо игээд мань өмнө яг тав дахь шарсан шиг байж. Үгүй нэр болж. Худлаа шаа нэр. Болоо болоо. Болсон шүү дээ. Яг юм авцаа. Гал дээр их юм уу чи шууд газан дээр их юм. Газан дээр шууд нөгөө нэг юун дээр газан дээр дэмий. Наа чин гал дээр юу чи ингээд гал дээр тавьж штэ. Энд чи цоошдог байхгүй шүү дээ. Мань гал дээр тавихгүй наад чи чамаа плит ингээд тавьж Плитэн дээр дээр нь тавьж. Плитэн санаа байна. Наад чи Нэг ямар ч 200 доллар. Ямар ч хүчин байхгүй. Заавал энэ үүдэн дээр уншуулж Заавал нөгөө QR кодыг авдаг байхгүй Тийм. юу? QR кодыг авчих юм бол би чи тэрбум дандаа. Чи пиццаа яа папарацци. Нараа нэг нь л 200 доллар шүү. Өө яана. Ой чи чадсан болоо наадах биш тэ мөнгө шиг ингээд тараагаад ингээ асууц. Наа чи Карантина Roblox тоглоцсон байгаа шүү дээ. Өөр биш, өөр тоглоом биш. Roblox тоглоцсон байгаа шүү. Valorant тоглосон шүү дээ. Энэ хүн нөгөө нэг юу тоглосон байгаа. Нөгөө нэг Timberland. Timberland гэх нөгөө нэг эсрэг тоглоом байдаг та. Мэдэхгүй ямар юм бэ? Ашаа чи юу чи буруу. Юу лээ? А Fall Guys, Fall Guys, what the fuck? Юу Timberland байсан. Fall Guys, Fall Guys. Fall Guys. Fall Guys. Аа Fall Guys. Fall Guys. Fall Guys. Наа Timberland нэг явчлаа. Оо энэ ходоод аймар гоё орчих. Аа энэ чи зодолдож байсан шүү нөгөө location дээр биз та. Station дээр яасан чи аа та. Би өөдөөс би яагаад ч үгүй шүү дээ гэсэн та. Аа бүр Яг тийм болсон. Аа бүр шаа. Ингээ талх маалга яам авч идэх үү. Тэгээд талхтай тэгээд Би Тэгээ өнөөдрийг болоо гэж юу. Яа мэдэхгүй. Яаж маас иддэг үү? Хям Маас талх иддэг үү? талхч Талхуул би тэгвэл өөртөө авах. хям мууч хүний бид муухтай тий. Мэдэхгүй шүү дээ. Хаамахч муутай тий. Чи өөр одоо гайгүй болсон чи яа. Одоо гайгүй болцсон байна. Энийг хүн тэр нэг тооныг явуулаас сурчих юм бол энэ өнөөдөр аяллыг ерөөсөө стрессгүй ирэх байлаа л та. Тоо. Чи нэг тоон Йоо. Чи нэг хаанагаа бүр ингээд ямар ч асуудалгүй шүү дээ. Наа чи ингээд орчин юм сонсож магадгүй зөө. Нааш ингээд алдаа гарч байгаа сте. Чи жоохон техник технологитойгоо зэрэгцэж алхаа. Техник алхлаа гэж ямар нэг технологи шээс. Зүгээр нэг share location ойлгож чадахгүй тэрэн дээр эргүү. Чи share location гэдэг тэр чи буруу заасан гэдэг хэрүүл болчоод байна шүү дээ ойлгож байна уу? Буруу заадаг байхгүй. Гараач махаа. Чи нэг тэр нэг юугаа ойлгоогүй буруу явуулсан байхгүй юу? Бид нар авокадо дээр аваа. Хөөй. Хөлдөөцийн дахиа пицца эдрийг сайхан идсэн. Мэн бол ерөөсөө тийм авокадо шаа. Би тэр барааг нь харсан заяа тэр гүүрэн дээр. Тэрнээс Гурван авокадо үлдсэн байсан мэт дээ. байсан юм уу? Үлдсэн байсан шүү дээ. Байхгүй. Одоо машин дотор байхгүй юу? Бай. Би мэн бүр яг Өглөө би машиныг хураахад нэг юм хоолны юм харагдаагүй. Алин мандарин яг машин дотор байсан. Тэрнээс өөр юм байхгүй. Тэгээд нэг цаг яс авах хэрэгтэй байна. Давс. Давсын А? Давс хийсэн. Асгасан гэсэн шүү дээ. Өчигдөр. Ак асгасан. Аг асгасан гэсэн. Бид нар бас бэл тавагтай гоймон авчих юм уу? Задлаад дээр нь усыг тавьчих. Бэлэн гоё юм уу? Тий? Энэ гоё шүү дээ. Энэ гоё шүү дээ. Энэ гоё юм аа. Наад Энэ гоё. Үл үтсийг гоймон гэж авсан чи авсан юм. Аюу шигцтэй. Мань хоёр авлаа. Хүний нэр Писта болчихсон шүү дээ. Писта. Би ер нь түрүүлж яваад загсаа ирж идлээ цаашаа. Цаашаа болчихсон шүү. Би цаашаа болчихсон юм нөө. Писта. За наашаа. Писта цаашаа гэж хоёр талаа. Цаашаа наашаа. Чи наашаач дээ тэгээд. Цаашаа мань. Гэ.. Цаашаагаа зогссон шааж байгаа. Гомдуулсан бүр дээрээс загнаж. Улаан цаасан дээр бол нэр гоё. Та нар боддог санаа. Өчтөө. Энэ хүний царайг хартаа. За зайлуулаа. Нааш хараач. Нааш хараач. За, ашиг. Сахлын байж. Нааш харч. Нааш харч. Самнахаар болцсон бас тэ. Чи одоо энийг одоо тучааж мөнгө ол заяо. Чи хэрэггүй сахал байлгаад байх юм. Чи хашгаа нэг юм араа Монгол сахалтай байх хэрэгтэй байхгүй. Харж байна уу? Вау. Яа, за. Танд чи тэр нэг шэлбжэл дээр нэг читаа мата тоглож байгаар ой. На сахлаа ав заяо. За бай. Үгүй чи наадахаа барь заяа. Байр шээ за. Нааш хар. Залараа минь. За бүдүү голоод яв. Ячил та хоёр ингэж зэрэгтэй зогсдоо. Хоёр нааш хартаа. Хоёр нааш хараад тааш тээ. Тэгшин зогсоо өндрөө үзтээ. За ах дүү хоёрын яг хэн ах дүү хоёр вэ? Тэр нэг сахалтай залуу тэр өндөр залууг дүүгээ гэж боддtiin гэсэн. За. За тэгээ за. Манай хүн бол тийм намхан боо юм биш. Энэ хүн л өндөр залуу тий. Чи анда барьж та эй инхүш барьж инхүш эй инхүш. Аха. Э чи хогоо аваа. Ой. You need water. Хогоо ав. Шааш. Өөр нэг соёлгүй. Ер нь бол 70. За нэг давс авах гэж бараг тэгэл. Чуулганаар болоо болоо авчихсан сте. Sea salt. Санал ороод. Зэ. Ой. Наад нэг санаа байна. Хэдүүлээ талхаа аваад энийг авахынхаа яг энийхээ оронд нь мөнгөөрөө тунаа тэгээд нөгөө ярга тунаа өдр загас аваад хоёр мунаа тэгээд 2 2 тал 4 4 тал ч юм тэгээд харин нээрээ л юм даа цаг алга. Одоо ингээд байгаад байвал хэд 9 10 гэж очино. Замдаа төөрн майхнаа барих гэж Майхнаа барих. Боо стресс та боо хэрүүл. Харанхуй энэ мөрөөсөө ятрагатай байх дээрээ гიშгэж тойрож гүгэн. Оройн тэнгүүтээ сэрэж мэрээгээд ойлж инээгээд та. Мэдэхгүй нэ. Үүний 2 цаг житаа Үүний 2 цаг житаа тоглоод байвал хэн ч инээн л дээ. Хажууд житаа тоглосон шээ. Үгүй өглөө унтж идэг байхгүй би. Аги хийж орж ирсэн хажууд уцаараа житаа тоглоод байвал яг. Үүний 2 цагт шүү дээ. Хэн ч инээн юм дээ. Би л эрүүл хүний ухаантай юм хийлээ. Чи энэ дээр инээхгүй байх юм бол ой мэдрэл ботоо ой. Ой. Өө тэгснээ биш үү. За. Сийж гэсэн үхэж үхэж. Нөгөө хамгийн амар нь шүү дээ. Хамгийн амар нь шүү дээ. Дуугаа авахгүй заяа. Нөгөө ингэж дуу буум авч байгаа дуу нэг сонсогдоош байгаа. Дүх дүх гэж. Тэнгүүтээ нэг даалгавар дээр явсаар байгаа үхээд тэр даалгавар дахиад яваад байна. Сайн яриа дахиад байна яваад байна. Fuck. Ой, дэлгүүр чи хаалаа. Э авсан юм бай. Юу вэ? Бараг хүний цөлөө бараг хурдан яах юм шүү. А? Монгол чинь халуусаар ч нэг нь угаагаад заяа. Угаа. Тэр бол асуудалгүй заяа. Гоймон чанаад Гоймогоо арай л шаачих. Гоймон спагетти хийж болсон юм шүү. Спагетти пиццаа. Чи яагаад ингэж аим дандаа хараал хэлж идэм бэ? Залуу. Буурлын манай буурал. Хор мамка. Форм. Юу ч би та нараас хамгийн ах юм шүү. Йоо. Бараг гурван буцаад тэгээ хэлээ шаашлаа шүү дээ. Ахан та гурвын одоо амьдрал үзэн гэх гэж шаашлаа байгаа шүү. Яа юугаар амьдрал үзв? Чи үдшийн бүрийгээс үдшийн үдэш хүртэл а ажил үзээв. Ажил үзээгүй тий. Нарны халуунд ажиллаж үзв үү? Йоо, эрүүл яриа шүү. Эрүүл яриа шүү. Дансаа 3 оронтой тоолоо оруулав уу гэд ч юм уу те. Йоо, бараг амьдралынх нь мөрөөдөл яриа шаашлаа. Чи мэднэ үстэй. Юм аа, күчүүж ано. Күчүүж биш шүү дээ андаа. Байна андаа. The fuck энэ гац лавшаа авах удаад шүү дээ. андаа. Ороод ирээ. Байгаа л биш дээ. андаа. Би тэгвэл би бол паста хийцээ. Гадаа юу? Машин дээр юу? Энэ бол пастаны юун дээр оролцохгүй болохоор. Окей. За. Энэ бол гоймон паста маста ерөөсөө оролцоо. Окей. За гялцсан. Яг уу. Бэкон. Би тэгвэл Taco Bell хэлье за юу. Чи тэгвэл штэ нохоо л. За за. Чамд муурны хоол өгнө. Муурны хоолоор унтаж авнаа шүү. Аа. Бэкон байгаа тийм те. Бэкон дууссан шүү дээ. Үгүй нөгөө Дангаар нь дууссан шүү дээ. Дууссан тэр ингэ дуусгаад байгаа юм. Чек чиж хийж байгаа. Би өглөө тэр юу Тэр чинь байгаа шүү дээ. Баныг банд юу ачаа илүүж байхад би надад баг нош бүгд л хийсэн. Нэг уудтай нэг хэдэн самартай байсан. Аа. Тэр цэнхэр самгыг бол би шалгаагүй. Тэр Өөр амархан хоол чи юу? Тэр цэнхэр дотор чи баахан Ялангуяа мах. That's it. You know what I mean? Dog. Cunt. Би чамайг одоо ингэж хардаг байх нь шүү дээ. Би одоо нүдэн дээр авчирээ зөө. Би чамайг одоо ингэж хардаг байх нь шүү. Амьдралаа ингэж хардаг байх нь шүү. Аа биш бөө тийм жоохон хэцүү юм Тийм ээ. Уг нь бол би бол яаж юм бол. Нэг хүн Next time. Нэг хүн дутаад байна. Аа яг үүдэнд байгаа. Юу хийж байгаа? Хүлээж гэсэн. Чи юу хийж байгаа? Би юу? Би юу? Та гурыг бичлэг хийж байна. Зураглаач. Ой надад 20 доллар тач яг. 20 доллар шүү. Санхүү шээс пизда. Санхүүтэй Наа чи шүү. 20 Ой, шууд санхүү орон гэдэг группээ ороо. Дараа нь Gold Coast надад яхан бол өгнө. Алан шүү. Тэр мэрийг өөртөө бодоорой пизда. Вэж вэж вэж. Тэгээд Юу ярьдаг шаттай. Анкл broke болчиход байсан шаттай. Гад яг хав мөнгөнд дуусах шээ. Пизда. Манай хүний бол Британий мөнгө чи чанга та тий. Яа, тэр Тийм ээ. Тийм ээ. чанга биш ээ. Тэр кашаар бол нэлээ одоо охин шааны. Тийм ээ. Тэгээ. Тийм ээ. Гүм үү? Санаа зовсон зэрэг гараад байгаа юм. За бичлэгээ боллоо шүү. Болохгүй бэр. Бэр. Байж. За за. Тэгээ лүүс нэг Угаасаа юу хийж байгаа? Махтай авокадо л идэхгүй. Yep. Авокадо. Хутга байгаа юм чи авокадог одоо гоё идэнэ л дээ тий. Би иднэ. Авокадо иддэггүй л. Йоо. За. Үнэхээр манай уурлаад байгаа шиг. За одоо больчих. Амьдралынхаа хамгийн Ямаг яаж юмыг яаж чи хийж магадгүй. Юмыг яаж мэдэхгүй аваа. Авокадо гоё штэ андаа. Өглөө өглөө өг штэ гоё штэ. За нэг сагсан. Тийм ээ? Тийм ээ? Тийм ээ? За өндөг ёо эко газ гүгээд өндөг аваад бид За өндөг өглөө чи яаж идэх гээд байгаа юм бэ? Үгүй одоо идье. За орой өндөг гэдэг нь ямар авсан бэ? Цаад нэг авч байна да. Одоо начаа авчир. Тэр өөр авчих. Чи аваа. Гахаандаа Чааш. Тэр нэг гахаа мах хэвээр байна. Ачаахан орцсон ш. За. Дүүрс. Аа. Тэр гэрэл дээр бичлэгээ дэлгэрсэн шүү. Пизда тусгаад өөрөө. Юу авах гэж байгаа вэ газ? Өндөг. Хоол моол хий. Чамаа дагаад явж байна даа. Би тэрнээс тэрнээ хийх байсан шүү. Өглөө нь хүртэл. Заваартаа Галтаагаа барьж байвал гэхдээ яхаар юм. буцаад байгаарай пизда. Нэг хоёр хүн байна шүү. Пизда яаж. Би ядаж юу тусалсан биз дээ. Чи жоохон тусалсан. Тэгээд Жоохон гэж юу яриад байгаа. Их туслаа өстэй. Юу яриад байгаа? Жоохон гэж ямар туслан туслалцаа байд юм. Их тусалсан гэж хэлзээ юу. Их туслаа. Эй, зүйтэй. Чи юу? Эгүй ш. Туслаагүй хүн. Зүгээр яаж байгаа хоол идсэн хараа. Хараа. Зүгээр яаж байгаа хоол идсэн хүн. Зүгээр яаж байгаа хоол идсэн хүн байна. Чи яасан тэгвэл чи хүү чи айтайхан шиг ор дотор унтсан юм уу? Нөгөө нэг мань том баг толгойч маань нөгөө нэг бүлэгдэх гээд байсан те. Тэ үнэн те. Би шидэ өглөө гараад цогтойгоо явцсан биз дээ. Нөгөө нэг манийхаа том бовноос айгаад Чиний нөгөө нэг чиний нөгөө нэг юу гэсэн гэж. Том бов. Аа тийм үү. Чиний нөгөө бовны зурагч надад байдаг байхгүй. Йоо. Писта. Man event of the day. Man event of the day today. Цээжлээ зөхөж мань доо. Чи бас. Аймар үнэхээр биш. Чи одоо өргөөд үзчихээ. Зүгээр өргөөд үзчихээ. What the fuck?. Та нар нөгөө дүүлгээд тэмцээн мэдэх үү? Мэдэхгүй. Аа, чи байхгүй. Монгол тийм тэмцээн болдог байхгүй юу? 10 жилээс нэг юм. Дүүлгээ. Тийм. За. Царай таглаа. Од олчих сүртэй. Чи нөгөө нэг юу гэдэг лээ сая. Self protection. Од олчоод та хүн болгон таригдаа. За яа. Чи өөртөө юу авч вэ? Аа, өөртөө юу? Тэр нэг нараа дарч. Окей. Гарч ийнө. Байж болох хамгийн хямдхан snack. 2 7 Байж болох хамгийн эрүүл мэндэд муу snack. Яах вэ? Эрүүл мэндээ хааяа бодохгүй чинь. Тэр яасан хөөрхөн хүн бэ? Шаалт. Эмээ харуулснаа хөөрхөн хүн байх шээ. Тааш. Э, энийг унсан байдаг. Наа чи юу юм даа? Одоо очоос нүдний гэх гээд байгаа юм шүү дээ наадах. Гол явах шээ. Ой. Яа, Мэн хоёр байхгүй юу? Мэн хоёр байгаа шүү дээ. Нөгөө нэг яагаад юм? Цэнхэр нөгөө нэг юуг нь цэвэрлж өгсөн шүү дээ голлоо юм. Тэр чинь цэвэрлж өгөх хэрэггүй байсан гэж шаардаа. Хэрэггүй гэж би хэлээгүй. Тэр тэрийг зүгээр голлоо цэвэрлэх хэрэггүй байсан гэдэг. Чи тэг чи цэвэрлэх хэрэггүй байх. Үгүй би тэгж ерөөсөө хэлээгүй. Хэлсэн. Хоёр шүү дээ. Заавал үгүй бид хоёр шүү дээ зүгээр хөнгөн сэгсрээд л альчуураар арчаад өгч байсан юм. Хөнгөн сэгсрэх солио. За чи яагаад арч болоогүй юм? Хоёр аваа явцсан шүү дээ. Би машин нөгөө зү. За дэлгүүр хоёр ийшээ. За. Окей. Баяртай. Уулзъя. Зэрэг хөдлөн шүү. Цуг явъя. Одоо төөрж болохгүй шүү. Оо, би сүүгийн бэрээ авчихсан. Яа. За. Чи яагаад папарацци яагаад? Папарацци. Папарацци. Оо, хасчихгүй юу? Хоёр хичихгүй байсан байх. Чи дараа нь байж дараа дараа нь угаасаа мэн чаас 350. 350 яа. 350 өгнө шүү дээ. Аа. Чи нөгөө хавцтай шүү дээ. Ой, энэ монстрыг ингэж авч явахаар боксаар нь авчвал амар юм шүү guys. Ой, монстр авч явах чинь. Одоо нойр шүн нойр өрөөд ингээд Чи угаасаа Overthinking аа ойлгож байна. Overthinking. Зам чи энэ монстрыг авах гэдэг юм. Миний биш ээ. Би миний агийн. Цаач гээд дандаа. Тусдаа бичлэхгүй. Чи дөрөв боксаар нь авчвал арай хямдхан болно шүү нээрээ. Боксаар нь авчихдаг. Юу аваад одож байгаа. Чи ганцаараа юу? My prettiest secret, I hope that you keep it. I'm blue as a piece of the moon, and I know I'll be seeing you on my soul. Чи. Тэгээд тэрнээс цаашаа болохоор миний нөгөө нэг сунгаж авсан 3 жилийн warranty. Honda руу очихгүй гэсэн үг одоо. Авсан газраас очихгүй. Яг тэр тэдгийнх нь warranty дуусахын яг аль дээр гэж байгаа байхгүй. Би олж. Одоо буцаад тэр warranty яана гэвэл яг Харамлцсан шээ. Буцаад яана гэвэл Байл байл байл. Gold Coast орчоод ирэхээр чинь баг нэг бичиж юм шүү дээ. Ер нь бол тэгж ойлгож байна. Бас алдрын засаг ямар их warranty Энэ зам нь дажгүй байгаа чинь ийм шинэ юу байсан юм чи те. Ийм л юм байна. Ой, дөнгөж энэ зам руу орсон шүү дээ. Дөнгөж энэ зам орсон. Road work. Сайн замтай байна тий. Шээс дээ. Энэ лээ болдог шүү дээ. Хөөе. Би аймар нэг түүхээ санагдчихлаа хэвээр. Та нар зөв. Мати ихтэй ийм зам дээр унаж унж үзсэн үү? Энэ ванныхаа арын ядаж арын гэрлийг асууж аваар асууж очиж хүмүүс машин мөрчүүлээ. Өө энэ аймар хурдтай ирж шүү. Холдороо. Холдороо холдороо байна. Хаалан балгаараа байна. Нарс дайруулаад байна. Яах вэ? Солиорой. Хөөе, та нартай нэг өвчтэй нэг гэрлийн онцгойхгүй аймар хурц гэрлэлтэй нэг джип өнгөрсөн үү? А бид нар дээр унтаасан шүү дээ. Ээ. Дээрээ асаазан гэрлөө. Доороо. Биш. Аа, тий. Дөрвөн гэрэлтэй. Тий, харсан. Аймар горц нөгөө унтрахгүй шахаад. Юу ч харагдахгүй. Аа, унтраасан ш тэр. Над дээр бол унтраа. Өөр ингээл гарсан. Би гайхаа шатаа ингээ нэг үхлийн өмнөх ингээ зураас идэв штэ. Яг ингээд зогсохгүй зөө. Өөдөөс ингээ гэрх явж байгаа бүр гайхаа шатаа. За нэг мэн микс уншуучлаа да гэж дотроо бодлоо. Аа яа юм ярихгүй зөө. Яг яг нэг үхлийн өмнөх бичлэг бодож байгаа шүү дээ. Аймар юу. Ер нь 110 см юм бэл. 100 дээр явж ивэл болж лээ л да. Чамайг яг ард хулаа дээр хийж чинь би тэгээ хаалаад байсан байхгүй юу? Чи буруу байгаа. Шал өөр Энэ зам чи өөрөө 100 өстэй. Тий, 100. Аа, за яг уу да. Хайж дуусч. Энэ өөр хуцаа энэ тамхи татсараад энэ сахлан нар да. Яа, машин гайгүй юм. Явчихна өстэй дахиад цаг гарч явчихна өстэй. Унтраагаарай guys. Одоо нэлээ удаан шороо зам явж магадгүй юм шиг. Явч та. Хондороо очиж байгаа асуугаад үзье. Тийм ээ хөө. Чи хэлэхгүй юу? Тэгээ Gold Coast явж явах зам ингээд ярилцаа. Тэгээ ингээд очиж чадахгүйгээр буцаад ирлээ. Ядаж мэйл бичээд өгсөн чинь дараа нь очиад хэлээ. Зургийг дараад одоо явчихгүй юу? Тийм ээ. Чи ингээ одоо ингээд фейлсэн яг ингээ фейлдэн штэ. Тэр зургийг дараад километр тэр ингээ харагдана штэ угаасаа. Тэрийгээ харуулаад яг би угаасаа ингээд ирэхгүйгээд яг яах юм бэ гэдэг ухааны л юм. Яг ярих юмтай байна л да. Тий. Тэгвэл яг дуусч байгаа тэгээ ирж ийн гэж бодоод байна. Тий. Энэ компани ч бас арай гайгүй байдаг. Яг асж байгаа байхгүй. Тий. Тийм, фейлсэн зураг нь байгаа юм чамд ер нь өмнөх. Байгаа. Километр харагдаж байгаа юу? Харагдаж Зураг хар даа. Тэгвэл тэрийг яаж болох юм шүү дээ. Үгүй мэ бичихгүй. Аа. Мэйл бичээд хийх. Аа гадаа писта. Сэч сайхан дүү боо чи ямар аймар Стефан. Сериал. Стефан. Окей. Аваараас. Бор юм биш үү? Олбор шар. Бор олбор шар хар. Гурван бодчихд юм уу? Жижиг машин хэцүү юм а те. Угаасаа энэ хүн ирдэг шинжүү. Ирдэггүй болохоор маш зам нь зам. Ирдэг байсан бол яг замын зассан уу? Том машинтай байсан бол ёо. Sun don't shine forever, but as long as it's here, then we might as well shine together. Never mind the weather, go somewhere and get our minds together. Build a love that'll last forever. So let's stop the pain, stop the rain, put stress to rest, girl. Stop the games, name the spot. Mommy, I got the plane, road too rough, I got the rain. I got some things known to put rocks in rings, push 100-foot yachts and things. Your man don't play. Have you ever been to Sandro Payne? Yep. Нээрээ хэлсэн шүү дээ. Yep. Oh my God. Ой. Ой, наашаа. Хөдлөөд шүү дээ. Хөдлөөд шүү дээ. Чи хамт зураг дараа. Тэр үнэхээр амар цааш ирэлгүй тэр. Тэр нөгөө тухайн автсан. Одоо автсан шүү.